Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 5 дугаар сарын 21-ний өдрийн Монголын уламжлалт сэтгэлгээ арга билгийн ухааны үндэс хичээлийн тухай гаргасан 103 дугаар зарлигийг ам амьдралдаа хэрэгжүүлцгээе. Тус зарлиг хэрэгжсэн баримт дугаар 1. 2011 оны 7 дугаар сарын 15 Өвөрхангай аймгийн Бүрд сумын ерөнхий боловсролын сургууль. Тус сургуулийн үүсгэн байгуулагдсны 80 жилийн ойг тохиолдуулан Монголын ард түмний баатар, ардын судлаач, соён гэгэрүүлэгч, сурган хүмүүжүүлэгч Сүхийн Дамби болон Бүрд сумын уугуул иргэдийн санаачилгаар Монгол уламжлал, амьдрах ухаан, алтан ураг, арга билгийн гэгэн өргөөг байгуулсан юм. Тус өргөнд нийт 80 ширхэг үзүүлэн, 45 DVD видео хичээл, баримтат кино, 15 номыг сургалтын материал болгон бэлгэлжээ. Мөнхөн засаг сарангирал тогоос уусан ийм сайхан өндөргийн зам азрын нутаг, тэгээ их Монгол уулынхаа дэргэд ширээ цагаан нуурынхаа хөвөн дээр Бүрд сумын шин одоо 80 жилийн хойг наадаж хийж байгаа энэ үед танай нутгийн хуу Дэлгэр баяр өнгөрсөн ирээдүйн 3 цагийг эргэцүүлэн өнөөдрийнхэн төр засгийн бодлогыг ирээдүйнхэн одоо хойч үеийн урдын хам уламжлалыг өвлүүлэх гайхам сайхан чанартай үзэгсэл байгуулахад би одоо энэ үзэгсэл байгуулсан энэ бүтээлө хайрласан аргагүйш энийг нээж харж оролцсон бүхэн юмны өмнө баяр хүргэе гэж бодож байна. Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг гарч ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн хөтөлбөрт Монгол уламжлалын хичээлийг оруулах за мөн Монголын нийт ард иргэд Монгол уламжлал амьдрах ухааныхаа энэ одоо арга билгийг суралцах ийм одоо зарлиг гарсан байгаа. Тэгэхээр энэхүү танхим маань энэ ерөнхийлөгчийн зарлигийг одоо биелүүлэх 1-р 20-р Монгол улстай бас анхны жишиг болохоор ийм Монгол уламжлалын өргөө өнөөдөр ингээд бид нээлттэй хийж байна. За энэ өргөө нь бол ардын үр хөвгүүдийн ардын зам ясласаас суралцуулахын зэрэгсээ энэ сумын нийт иргэд хөдөлмөрчд залуу үеийн ахуй үеийнхээ арим баялаг туршлагаас бас судалж суралцах бүсийн хэмжээ, аймгийн хэмжээ, улсын хэмжээний сургалтуудыг хүлээн авах одоо бэлтгэл хангасан ийм материал базар хангасан сайхан одоо өргөө болж байгаа нь төвийн баяртай байна. Энэ өргөөг өөрийнхөө сар эзэмшиж одоо энэ өргөөнийхөө цаашдын үйл ажиллагаа байнга хэрэгтэй. Бүгд болохын эндээс 10 ухаанаа арга билгийн мэдлэг энэ сайхан уламжлалтай уламжлалаас суралцах нөхцөл боломжийг бүрэн бүрдүүлж ажиллахаа бас хэлж байна. Монголын ур мөрийн төрхийн бичигдээгүй хуулийг бичгэн давж оруулж болдгийн ном болгож ингэж өвлүүлхийн анхны сур тулгын чулуу арга билг бүрдэн арга дөрөх цасных нь дээж болгож санаад энийг хэрэгсэн юм. Тэгээд би энэ дотор 26 үзэгсэлгээ үнгүй дээр нь 4 удаа арга билгийн хилип ад цагаан хадагтайгаа танаа сургууль хүмүүжүүлэх танаа сумын ард дэрэг нийт мөргөний ард түмэн төвөө дэлгэрүүлж яваарай гэж шин сэтгэлээс үсэн гэж байна. Эдгээ үгийн болж байна. Энэ нийт сэтгэл ядаа шүү. Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 5 дугаар сарын 21-ний өдрийн Монголын уламжлалт сэтгэлгээ арга билгийн ухааны үндэс хичээлийн тухай гаргасан 103 дугаар зарлигийг ам амьдралдаа хэрэгжүүлцгээе. Тус зарлиг хэрэгжсэн баримт дугаар 2. 2013 оны 12 дугаар сарын 27 нийслэлийн сонгон хайрхан дүүргийн 25 дугаар хороо 170 дугаар цэцэрлэг. Нийслэл хотын хамгийн их газар нутаг Хүн ам бүхий сонгон хайрхан дүүргийн алслагдсан 25 дугаар хороонд байрлах 170 дугаар цэцэрлэгт Монгол уламжлал, амьдрах ухаан, алтан ураг, арга билгийн гэгэн өргөөг байгуулсан юм. Энэхүү өргөөг байгуулж хүлээлгэж өгсөн буянтан бол Монгол уламжлал, амьдрах ухаан, ардын арга билэг, зан заншил судлаач, Монголын нүүдлийн соёл иргэншлийн академийн номч мэргэн академич Энэрэнгүй Үйлстэн Сүхийн Дамби байлаа. Монгол уламжлал, амьдрах ухаан, алтан ураг, арга билгийн гэгэн өргөөнд нийт 92 ширхэг үзүүлэн, 71 DVD видео хичээл, баримтат кино, 21 номыг сургалтын материал болгон хандивлжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 103 дугаар зарлиг мөн Зөв Монгол хөөгт хөтөлбөрийн хүрээнд манай хамт олон Монгол уламжлал, амьдрах ухаан, алтан ураг, арга билгийн гэгээ өргөгөө ийхүү нээж байгаамаа. За энэхүү өргөг нээхдээ манай хамт олон 188 эцэгчүүдэд судалгаа явуулж үзсэн. Ингээд ер нь 30% нь Монгол уламжлал ёс заншлаа гадарлаж байна. Үлдсэн 70-аад хувь нь бол
ер нь мартагдсан байна гэж үзсэн. Энийхээ үдэн дээр ардын судлаач Сүхийн Дамбигуутай холбогдож энэхүү сайхан өргөнийхөө өргөгөө одоо бэлэн болгож байгаа юм. За ингээд цаашид энэ өргөгөөрөө дамжуулан эцэгхийн боловсролд хувь нэмэр оруулна. За эцэгхийн боловсрол хувь нэмэр оруулснараа хүүхдээ зөв Монгол хүүхэд болгон төлөвшүүлж их хөрөнгө үзэлтэй тийм болох зорилгоор энэхүү өргөг нээсэн юм аа. Монгол улсын Их хурлын 11 оны 22 дугаар тогтоолоор байрны олон сөрөг үзэгдлүүдээс тоорч гарах ухааны их тэтгэн бол Монгол уламжлал ардын ухаан байгаад дэлгэрүүлэхийг заасны дагуугаар өнөөдөр би энэ учир утгыг сөвлөж сонгон хайрхан дүүргийн 25 дугаар оны иргэд түүний гэр бүл үр хүүхдүүдийн сүүшиг сайхан сэтгэлийг нэгэн голдорт оруулан 170 дугаар цэцэрлэгийн хамт олонны хүчийг зангидсан гар шиг өгнөрүүлж чадсанаар Өнөөдөр улсын хэмжээний цэцэрлэгүүдийн анхны амьдрах ухааны өргөөг нэг хүртэл уур ухаан араас шатраа дайчлан төмний үр хүүхдүүдийн төлөө захын хороолол гэлгүй сарвуул ухаан уужим сэтгэлээр ажиллаж та биднийг энэ ардын ухааны гээгэн өргөөнд өрн залсан тус цэцэрлэгийн барнан эрхлэгчтэй хамт олонд замбуулан хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөе. Эх хурлын гишүүн Эрдэнчимгийн хэлсэнчлэн Дамбигийн бүтээлүүд нь бүхэл бүтэн боловсролын систем бөгөөд эх орно танин мэдэх, хүн байгалийн хүйн холбоог дээдлэн, ганзууд, гайхамшиг зэрэг олон төрлийн сөрөг үзэгдлүүдээс тойрон гарах арга ухааны талаар ухааруулж байгаагаараа ирээдүйн үе хүүхэд багчуудад онцгой ач холбогдолтой юм аа. Мэдээж цэцэрлэгийн хүүхдүүдийн эцэг эхчүүд бол 20-30 настай залуучууд байж байгаа. Бидний хувьд бол энэ талын мэдлэг муу. Гэтэл хэдэн мянган сайхан ахмадуудад маань Бүхэл бүтэн одоо Дамбигийн шиг тийм ээ боловсролын бүхэл бүтэн систем энд өөрөө байж байгаа. Тэгэхээр бид ахмадуудаа хүүхдүүдтэйгээ холбох ёстой юм байна. Энэ их мэдлэг боловсролыг бид нэр өгүүлж авч үлдэх ёстой юм байна. Энд нь бас төрийн оролцоо жоохон ч гэсэн байгаас сургуулийн өмнөх боловсролын систем энэ бүх зүйлийг бид нэр оруулж хүүхдүүдтэй ёсцоншил гэдэг юм ийг өвлүүлэх талаар оруулах ёстой юм байна. Тэгжээж бид зөв Монгол гэдэг хүүхдийн тухай ярих ёстой байна гэж. Та бидний хөв тэнгэрийн дор төрсөн дэлхийн дэмжээнд Багмуудын хүртэж баян хангайхаа хишиг авлаж улс орноо цэцгэлүүлэн хөгжүүлж илбэг хангалуун тансаг жаргалтай амьдрахад дөрвөн өдөрт 12 сая арга бүлэг ам амьдралаараа хоол хөдлөмөр ажил үйлсээ зохицуулж явах учиртай энэ 13 баримтат кино гараад Америкийн нэгдсэн улсад очсон одоо танаа Монголын энийг дэлхийн Одоо амьдарч байгаа Азийн орнуудад нэвтрүүлвэл та зохиогчийн хувь зөвшөөрөх үү гэсэн ийм 13 баримттай кино байна. Энэ яадгийн мөхтөрөө дэлхийн хэмжээгээр нартаа бороотой хуртаа устаа байсан хөгжилтэй орнууд болохоор механикжуулаад, дээрэмжүүлээд, цахилгаанжуул төвшрүүлээд байсан чинь нар ус, бороо хур, салхи шуурга зохицуулж чадахгүй байгаа учраас энэ Чингисийн Монголынхны олон үеийн туршлага зуны хаврын Өдөр сарвуутын ажлын цаг хуваар амьдралын бичигдээгүй хөлн дэлхийд хэрэгтэй болсон байна гэсэн дагуугаар 13 баримтат өнгөт дэмэтээр хэлсэн кинонуудыг үзэж болох юм. Бид нэр хойч үедээ өв уламжлалтаа үлдээхийн тулд төрөөсч бай, нийслээсч бай, бүх гадраас энэ юмыг дэмжих ёстой. Энэ өвөлмжлийг дэмжих ажилтай цаашдаа хамтарч ажиллана. За мөн энэ танхимыг байгуулахад өөрийн одоо хүч ухаан оюун 54 жилийнхаа энэ сайхан оюуны бүтээлийг энд одоо хандирлаж сэтгэл гаргасан Дамбиг одоо хорооны нийт иргэдийн өмнөс танд эрүүл энхийг хүсье, урд наслыг хүсье. Таны энэ оюунлаг энэ сайхан ажил ус олон өргөнүүд дэше дэвжиж явахын эрүүлийг танд өргөн барья. Дамбиг бол эх орон, ард түмэн, гурван үеийнхнийхээ төлөө эгэл ухаан Эх эрдэм нэгүүлсэнгүү сэтгэлээ 50 гаруй жил зориулж Монгол түмний олон үеийн бичигдсэн болон бичигдээгүй ардын аман хуулийн талаар олон сайхан ном зохиол бичиж телевиз радиогоор нэвтрүүлэг бэлтгэн яриа таниудаг хийж яваа судлаач, зохиолч, сурган хүмүүжүүлэгч, соён гэгээрүүлэгч Энэрэнгүй Үйлстэн билээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 5 дугаар сарын 21-ний өдрийн Монголын уламжлал сэтгэлгээ арга билгийн ухааны үндэс хичээлийн тухай гаргасан 103 дугаар зарлигийг Ам амьдралдаа хэрэгжүүлцгээе. Тус зэрлэг хэрэгжсэн баримт дугаар 3. 2014 оны 9 дугаар сарын 17 Дорногов аймгийн Зүүнбаян сумын ерөнхий боловсролын сургууль. Тус сургуулийн 60 жилийн ойд зориулж Монголын ард түмний баатар, ардын судлаач, соён гэгээрүүлэгч,
сурган хүмүүжүүлэгч Сүхийн Дамби болон Зүүн Баян сумын уугуул иргэдийн санаачилгаар Монгол уламжлал, амьдрах ухаан, алтан ураг, арга билгийн гэгээн өргөөг байгуулсан юм. Монгол уламжлал, амьдрах ухаан, алтан ураг, арга билгийн гэгээн өргөөнд нийт 83 ширхэг үзүүлэн, 64 DVD видео хичээл, баримтат кино, 19 номыг сургалтын материал болгон хандгуулжээ. Энэ шарын сангийн өмнө жаргал гэдэг гсэн багш энд ажиллаж амьдарч эндээс усууж бүл агарын хата ажиглаж ам амьдралаа зогцуулж үеийн үе дургийн урагт дандан буурш би гурван үеийнхний үр ачийг эрдний ухаанд сурган хүмүүжүүлэх ажил нас уяас оруулж яваад одоо насныхан амралтан гарсан байна. Тэгээд танай сургуулийн сургуулийн 60 жилийн ог тохиолдуулан бидний үр ач зээ нар нь үнэн хүү халуун моргийн гал голомт аав ичийнхэн сэтгэл зүрхийг ухаан бодлын үеийн үед ариун дагшин байлгах зорилгоор тэгээд суусан сургасан сургуульд нь ойг тохиолдуулан Монгол уламжлал амьдрах ухааны алтан ургийн гурван үеийн амин захиасан гэлээг үн мөнгөд үргэлжлүүлэн дэвчин дэлгэрүүлж ихэнх ноён хутаг данзан аравч байгаа ухааны аяасыг үргэлжлэн салж явах хөөртэй сайхан уламжлалын танхимыг танаа сургууль байгуулж яхад миний бие бас оролцсон юм аа. Эндээ ч би гэсэн Монголын нийт ард түмэн, Монголын нийт бүр хүүхдүүд энэ Монгол уламжлал амьдрах ухаанаар нутаг нутгийнхаа гурван үеийн эрдэмтэн мэргэд эцэг өвгөд аав ээж ачил багш нарынхаа гэгээн сургаад эрдэм номыг уламжлан үр хойштой өн мөнгөд дэлгэрч явахын ажлын сайхан ёроолыг өргөн дэвшүүлье. Ер нь сургуулаа бүх ангиар бүх цагаан сараар эсвэл одоо намрын найр наадам эсвэл уул давааны тахилнаар бүр томоохон зааланд өсөн өргөн дэлгэсэндээ энийг өвдлөд манай сумын хэмжээг манай аймгийн хэмжээг энэ тамаа энд бол зөвхөн тамаа аймгаас болсон гаргалт аймгаас чиглэж болон үзүүл сургуулийг тийм өргөн бэлтгэлтэй юм хийгдсэн юм аа. Монгол уламжлал ёс заншил арга хэмжээг их орон даяар одоо сургуулийн програмд оруулахыг засгийн газар даагасан. Багш нартаа хүүхдүүдэд зэрэг хэлэх үг байна. Тэгэхээр энэ цамар дээр байгаа үг болгоны зүгээр нэг хараад өгөхгүй ш. Уг мөрөөд өгүүлбэр бүрээр анхаарч уншиж үзээд юу хаан байгааг сайн мэддэг болж байгаа. Бусадтай танилцуулж энэ танид үр ашгийг гаргаасаа өөрөөр хэлбэл хүний хөл тасрахгүй байгаасаа хүн болгон баг гэлгүй их гэлгүй эндээс их олон юмыг мэдж аваасаа гэж бодчихэ. Монгол хүний олон зуун жил, олон мянган жил хаан уур ухааны нэртэй агуу Германа нэм учраас одоо хашт суусны дөрөв хүүхдүүд сурчлаг энэ уламжлал ухаанаа зөвхөн өөрөө мэдээд одоо төгс сурчлаг бодох биш. Цааш та дүүнэр та бусад анги хатталныг та үнийг сурталчлах өөрөө ангийг сурталчлах энэ удаараа тухайн бас явж явах хэрэгтэй. Нэг хүнд гараад энэ бүхий маань сурталчлах гэж чи энэ бүхий маань өөрөө ингэсэн болгочихоо. Нэг бүгд гэртээ амж байгаа патиугийнхаа айл ороо, найз бүр товчгоо найз нөхдөө энэ бүхнийг заагаа сургаад явж исэн ч энэ нь маш их том одоо хаа бүхний хийж байгаа. Энэ Монгол хүн Монголоороо үлдэж, Монгол дэлхийг авч, Монголын ухаанаар дэлхийг авч явна гэдэг бол энэ бол Монголын ард түмэн бол а тэр дундаа одоо таамас дээр боломжийг ашиглаж, боломж заяасан та бүхэнд маш том боломж юм шүү. Энийг бүгд өдгий алдаарай. Энэ Сүмбэ ангийн энэ их том боломжийг ашиглаж энэ сургуулийн энэ Зүүн Баянгийн гэр дундаа дорн говийн энэ ёс заншлын багш нар болоосыг гэж бодож байна. Амин хэлээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 2010 оны 5 дугаар сарын 21-ний өдрийн Монголын уламжлал сэтгэлгээ арга билгийн ухааны үндэс хичээлийн тухай гаргасан 103 дугаар зарлигийг ам амьдралдаа хэрэгжүүлцгээе. Амны бэлэгдэл аштын сайхан баримт дугаар 4.
хэн бүхэнд хэзээ нэгэн цагт заавал тус үлзийтэй. Монгол улсын ерөнхийлөгчийн алсын хараа холын бодлоор гаргасан 2010 оны 103 дугаар айлдварыг дэмжин дэлгэрүүлэх талаар зарим хүмүүсийн бодлыг хүргэе. Монгол дуурхтан монгол хүн бол одоо 2000 гаруй жилийн түүхтээ маш их ардын аман тохойл ерөөсө бичгдээгүй хаан шивлэгдээгүй мөртлөө зан заншил уламжлал ёс энэ одоо бүгдийг судлаад тэрийг одоо нэгэн залуучууд бидэнд өргөдөг бол маш том одоо ажил. Монголын энэ агуу их одоо уламжлал энэ их түүх энэ их зан заншил энэ их сургаалын одоо зөвхөн одоо 10 орчим хувийг л би одоо судалж байна гэдэг. Тэгэхээр цаа 90 орчим хувийг үлдэж байна. Одоо энийг судлаж энийг ард түмэнд одоо ялангуяа залуу үед өргөдөг бол үнэхээр одоо том гавья энэ бол ямар ч одоо мөнгөөр алт цэнээр үнэлж болохгүй тийм айхтар мундаг гавья гэж үзээд бид амьгааг одоо биширч байна. Одоо амьгаа хийсэн энэ бүтээсэн олон ном тэрийг одоо бүтээсэн тэр зан заншил энийг одоо манай залуу үед судлаж ялангуяа одоо амьдралах одоо хэрэгжүүлэхэд үнэтэй сайхан одоо зүйл болсон байна. Амьгаа хийсэн бүтээснийг одоо бид өвлүүлэх ёстой, уламжлах ёстой, сурчлах ёстой. Энийг одоо Монголын ард түмэн, Монгол үндэстэн болгоо одоо харах ёстой гэсэн сэтгэл надэрч энэ. Би Сонгон Айрхан дүүргийн 107 дугаар цэцэрлэгийн эрхлэгч Барнан гэдэг хүн байна. Монголын одоо цэцэрлэгүүдээс хамгийн анхны одоо Дамбегуан 50 гаруй жилийнхний хөдөлмөр тий шингэсэн ардын ёсчлэлийн уламжлалын өргөөг нээсэн бид нар. Энэ өргөөг нээснээр өнгөрсөн хичээлийн жилд манад 5 аймгийн 200 гаруй багш нар ирж жочилж энэ тахимтай танилцсан байгаа. Тэгээд цаашд ер нь зөв Монгол хүүхд хөтөлбөрийн хүрээнд хамгийн том хөрөнгө оруулалт маань энэ болж хүүхд багчуудад маш их өгөөж буйна өгж байгаа. Бодгийн ороодос төсөөлөлд бидний харж ирсэн. Бодгийн ороодыг хүүхэд байхдаа харахад айж төрд. Тадрын гүнээ суулсан хэрэг бидний намайг олж харддаг. Наад өчүүхөн харгалах юм учир бидний ороодсоор чинь өндрийн сэтгэл шивэгдэг. Ийм юм хэлмээр ийм санааг энэ дандибай номуудыг уншихаар аюултай шивэж байдаг. Тэр бас дуугаар дэмжүүлж хэлж байна. Ийм одын юм ёсцүй гарч ард түмний урд уламжилт явсаар уламж ёсных цаг байгалыг хамгаалах юм ч байгаа юм. Хүний хүн болгодог юм ч байгаа юм. Хүн яаж зөв яваад буруу юмд орохгүй байх энэ арга замууд ч байгаа юм. Тийм учраас дамбигаа номон ч үнтэй, бүгэн ч үнтэй. Ийм хөлтэй. Өчнөө мянган жилээр ардын аж ахуй, энэ хөдөө аж ахуй, мал аж ахуйг эрхэлж ирсэн биднэр маань ардынхаа өвгдийнхөө дээдсийнхээ уламжлалж ирсэн тэр сайхан зан заншил, тэр сайхан тэнгэрийг аждаг, газар нутгийг аждаг, ургамал ногоог аждаг, цэцгсийг аждаг, тэр нар сарыг аждаг, одмчдын тохиолыг аждаг, тэр ардынхаа зан заншлыг одоо зарим нэгэн үеийн өвзөл суртлынч гэдэг юм уу, ямар нэгэн нийгмийн ямар нэгэн шалтгаанаар мартсан ийм тохиолдол байгааг үгүйсгэхгүй. Тийм учраас энэ мартгансан заман залуу ийм алчид энийг зарим нь сонсоогүй, зарим нь мэдхгүй, зарим нь хагас дутуу мэддэг учраас энэ ардын бэлэгт тэнгэрлэг хүмүүн сүхийн дамбигаг бид нар өрж энэ орон нутгатаа тэр ардын зан заншлаар энэ сайхан хичээлэн зааж өгөөч гэсэн гэж урилга өгсөнд бидний урилгыг хүлээж авч энэ манай сүмэнд ирж манай нутгийн ард түмэнд ардын зан заншлийнхаа өвөлмжлийн талаар хичээл зааж байгаа явдалд нь одоо сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал, сумын засаг дарга, түүний тамгын газар, ард иргэдийнхээ өмнөөс одоо халуун баяр хүргэж байна. Монголынхаа ард түмнийхээ Ахматынхаа олон зуун жил баримтлаж ирсэн энэ сайхан өвөлмжлийг бид олон дараа гიშгэсэн. Тэгээ ч өнөөдөр бид муу мухай бүгд манай улсын хэмжээ, аймгийн хэмжээ, орон нутгийн хэмжээ, сумын хэмжээ байгаа байхгүй. Энгээс би бүгд нь сумандаа байгаа гэж хэлж байна. Бид өвөлмжлээ мартчихаа. Ахмадаа хүндэлтгэн ийм
хам ганшлаасан сурхаа ахтаж бодох талаас энэ хүнийг яриулчих. Эннээс бид мөрдөж хэвгчөөх нь та бүхний асуудал. Энэ Монголынхаа энэ сайхан өвөлмжил, энэ ард түмний баялаг өвөлмжил бидний олон жилийнхаа хөдөлмөрийн үр дүнд сурталчилж, судлаж, амьдрал дээр нотолж, нотолсон энэ зүйлээ одоо бидэнд ярьж өгсөн. Одоо судлаач амбиугаад цаашдынх нь ажил амьдралд нь амжилт хүсье. Энэ хүний ярьж байгаа, энэ хүний хэлсэн бүгд Монгол даяар хэрэгжихийг, Монголын ард түмэнд өөдрөг Монгол орнд цэцгэлээ өгчихөөс хөр арга байхгүй шүү. Ийм учраас таны энэ борж яваа ажил үйлс маань Монголын ард түмний дэмжлэг талцаагаар одоо үр дүнд хүрнэ гэдэгт би манай сумын ард түмэн итгэл төгс байна. Танд баярлалаа. Өнөөдөр бидэнд таймлын үнд ярьж байгаа явдлууд анс чухал. Бид энэ ярьсан зүйлийг тунгаан бодож амьдрал ахуйдын хэрэгдлүүд бидэнд одоо энэ алт мөнгөнөөс ч үнэтэй чухал зүйл. Тэгэхээр дандын гоо ярианыхаа эхэнд би та нөхдүүдийн толгойн доод тал нь 100 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийж өгнө гэж ингэж хэлсэн. Энэ үед бол хүмүүс гайхсан байж болзошгүй. Гэхдээ дандын гоо 10 хүн ухраас бол 100 мянган төгрөгийн хөрөнгө оруулалт хийнэ гэж хэлсэн байх. Энэ хэдэн саяар түнлэж барах шиг одоо том хөрөнгө оруулалтыг мэдээлэл толгойд хийж өгч байгаа гэж ингэж ойлгож байна. Энэ сайхан ардын уламжлал, ухаарал гэгээрлүүдийн ардын аман хууль, алтан үргийн амин захиасуудаас өн удаанаар өвлөн суралцахыг хүссэн улсын хэмжээний цэцэрлэг, сургууль, албан байгууллага, өрх ураг, бие хүмүүс, сонгон хайрхан дүүргийн орбитын хилчний 45-ын 7 номерын хашаанд байгаа гэр музей, эсвэл 10-р хороолын Бэгдүү хотхны 57-ын 2-р байрны хаягаар холбогдож, ардын ухааны уламжлалт мэдлэгээ арвжуулан залгамжлахыг хүсэгчдэд Ясундис, шашин шүтлэг, хүйс харгалзахгүй 13-аас дээш насны хүссэн хүмүүст ардын уламжлал, ардын ухаанаар төрөлжүүлэн мэрэгжсэн багш нараар 10 хоногийн сургалтуудыг бүртгэгдсэн дарааллаар явуулж үнэмлэх олгохыг та олон дуулгахад таатай байна. Ардын ухаан, мэрэгдийн сургаал, алтан үргийн амин захиасууд өнө мөнхөд дэвжин дэлгэрч байх болтугай.